За манай аяллахын ер нь хээрийн нөхцөлд бол тэгээд янз янзын арга хэрэгтэй. Аа. Ерөнхийдөө бол одоо гол устай юм уу угаахгүй. Аа бохирдуулахгүй үднээс бол нэг иймэрхүү шокны ууд юм уу эсвэл зүгний гадар эсвэл бүтэн галгарууд ашиглаад бас голоосоо хол ингээм юмс юмс одоо юу гэдэг ойр дөрийн бүхцүүлээ угаах боломжтой. Тэр айлд үргэлжлээд одоо 13 өдрөө явж байна. Ерөнхийдөө бол аймснууд бол нилээ хэрэглэнэ. Айл яваа айлд бол ерөнхийдөө бол аймшиг бол нэг хөл жоохон хөлрөх үед нь бол аймшиг бол баян тогтмол сольж явах хэрэгтэй. Мэдээж бол мэдээж угаасан бас цэвэрхэн аймс сольхгүй бол одоо нэг өмнө өмсчихсэн аймснууд бол амархо хөлрөх юм. Тийм учраас ингээ манхан бас гард авах материалаа ашиглаад ер нь ал аймс юм нассан угааж авах хэрэгтэй. Хэрэгтэй бол тэр хөл бол хорооноо сайн устж чинь маш их цэвэрүүд чинь энд бол одоо ганц амин дэмата туслагч нь бол сайхан аймс байгаамаа. Тэгээд тэгээ аймсаа сайхан аялд бол ахиухаа авч аваад сайхан угааж арчилж явах хэрэгтэй шүү.